Монгол улсын эдийн засгийн тулгуур салбарын нэг болох хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийн үр ашиг бүтээмжийг нэмэгдүүлэх, хөдөө аж ахуйд биотехнологи, өндөр технологи нэвтрүүлэх, үйлдвэрлэлийг шинжлэх ухааны үндэслэлтэй хөтлөн явуулах, шинжлэх ухаан үйлдвэрлэлийн холбоог бэхжүүлэх, эрдэм шинжилгээ, туршилт судалгааны орчныг шинжлэх, инновацийн экосистемийг бүрдүүлэхэд салбарын шинжлэх ухаан дээд боловсролын байгууллагууд онцгой чухал үүрэгтэй билээ. Монгол орны хөдөө аж ахуй хүнсний салбарын үйлдвэрлэлийн бүтээмж, үр ашиг, өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх, эрсдлийг бууруулах, доктортой хөгжлийг хангах зэрэг зорилтуудыг шинжлэх ухааны үндэслэлтэй мэдлэгт тулгуурлан шийдвэрлэхэд чиглэгдсэн олон арван судалгаа, хөгжүүлэлтийн болон инновацийн төсөл хөтөлбөрүүдийг салбарын судлаачид амжилттай хэрэгжүүлж, үр дүн нь үйлдвэрлэлд үр ашигаа өгч байдаг билээ. Хүнс хөдөө аж ахуйн хөнгүүлдвэрийн салбарын шинжлэх ухааны технологийн инновац 2018 үндэсний чуулга нь Улаанбаатар хотно 2018 оны 11-р сарын 6-ны өдөр зохион байгуулагдчихаг. Үүнийг бол хүнс хөдөө аж ахуйн хөнгүүлдвэрийн яам боловсрол соёл шинжилгээ ухааны яам хамтран зохион байгуулж байгаа маа. За үндэсний чуулганы бол бидний гол зорилго нь юу вэ? Хүнс хөдөө аж ахуйн хөнгүүлдвэрийн салбарыг улс орны эдийн засгийн тулгуур салбар болоход чиглэсэн шинжилгээ ухаан үйлдвэрлэлийн холбоо инновац бүтээгдэхүүний үйлдвэрийг хөгжүүлэх арга зам үйл ажиллагааг тодорхойлоход бол чиглэгдэж байгаа маа. За энд бол олон сайхан төрийн захиргааны байгууллага, боловсрол соёл шинжилгээ ухааны яам, ихтэй сургууль, төрийн бус байгууллагууд, үйлдвэрлэгчид, орон нутгийн төлөөллөлт бол оролцож байгаа. Үндэсний чуулганы үндсэн үйл ажиллагаа нь юу гэвэл бид ихтэй сургууль, эрдэм шинжилгээний байгууллага, эрдэмтдийн судлаачдын үзэсгэлэнг бол зохион байгуулж байгаа. Мөн жижиг дунд үйлдвэр, гарааны бизнес эсийг дэмжих одоо зорилгоор инновацийн төслийг бол бас шалгуулж байгаа маа. Инновацийн бүтээгдэхүүний нэгдсэн эмтгэлийг боловсруулж бас иргэдийн гар дээр өгж байгаа. Мөн одоо энэ чуулганаас салбарыг хөгжүүлэх инновацийн хөтөлбөрүүдийг батлуулах, бас батлуулаад хэвлүүлээд бас нийт одоо эрдэмтдийн гарт хүргэж байгаа маа. Хөдөө аж ахуйн сургууль нь нийгмийн өмнө хүлээсэн хариуцлага ухамсарлаж 2012 оноос дээд улсралтын шинжлэх ухааны сургалт голсон их сургууль байсан ба сулгаа голсон инновацийг хөгжүүлсэн ийм дэлхийн шин их сургууль болох зорилгыг дэвшүүлээд амжилттай хэрэгжүүлэн ажиллаж байна. Манай салбарын уй уйн судлаачид бол Монгол орны байгаль цаагуурын нөхцөлд тохирсон газар тариалан одоо эрхлэх үйлдвэрлэлийг үйлдвэрцэн аргаар эхлэх технологиудыг боловсруулж үйлдвэрлэлд нэвтрүүлсэн байдаг. За үүнээс гадна бол богино боцтой, ган дэсвэртэй, сүүлийн жилүүд бол уур амьсгалын өөрчлөлтөд суулаад бас янз бүрийн одоо ургамлын өвчин хортон их тарах болсон гэдэг. Ургамлын өвчин хортон дэсвэртэй үр тарианы ялангуяа улаан буудайн сортуудыг 100-аар нэг удаа бүтээж үйлдвэрлэлд нэвтрүүлсэн байдаг өнгөрсөн хугацаанд. За мөн нэг удаас ашиг шимийг нэмэгдүүлэх чиглэлээр ажиллаж өндөр ашиг шимтэй малын үйлдвэр угсааг онгуудыг бий болгох чиглэлээр ажиллаж одоогийн байдлаар зөвхөн хоньны ихэд 20 гаруй үйлдвэрийг бий болгосон үйлдвэрийн хэсгүүдийг бий болгоод үйлдвэрд нэвтрүүлсэн зэрэг ийм олон сайхан үйлдвэрүүдийг за мөн малыг эргүүлжүүлэх хөсний аюулгүй байдлыг чиглэлээр манай мал амьдын чиглэлээр судлаачид олон арван туршид судалгааны ажлыг гүйцэтгэж эмчилгээний зориулалттай та хэдэн 10 70 гаруй одоо эмийн бэлт бол онцлох оны багцуудыг бий болгож үйлдвэрлэлд нэвтрүүлсэн зэргүүдийг бүр дүнгүүдийг гаргасан байдаг. За сүүлийн жилүүдэд бол Монгол орны өөр дэлхийн дулаарал уур амьсгалын өөрчлөлттэй холбоотойгоор уул амс мал аж ахуй гадар тариалангийн үйлдвэрлэлийг уур амьсгалын өөрчлөлт тасан зохицох хэрэгцээтэй үйлдвэрлэл уур амьсгалын өөрчлөлтөд тасан зохицох юм технологиудыг боловсруулсан үйлдвэрлэл зөвлөсөн тариалангийн технологиуд байна. За мөн өндөр ашиг шимтэй малыг богино хугацаанд генетик инженерчл биотехнологи хөр дэсвэрлийн шийдвэр зүйл гаргаар одоо үржүүлэх ийм технологиудыг бий бол амжилттай туршаад бадны судлаачдтай туршаад үйлдвэрлэлд одоо зөвлөд ингээд явж байгаа. Хөрсний үржи шимийн дараалттай холбоотойгоор эрдсийн гаралтай ийм органик бордоо бий болгох чиглэлээр ажиллаж энэ чиглэлээр бас гарааны компани манай дахин хот формул газар тариалангийн хүрээлэнг төшгэлсэн гарааны компани
бас байгуулагдаад баггүй үр дүнд хүрээд ажиллаж байна. Ер нь бол инновацийн хуулийн хүрээнд эрдэмтний байгууллагын дэргэд гарааны компаниудыг байгуулах юм боломж нь нэгдсэнтэй холбогдуулаад сүүлийн жилүүдэд бол Монгол улсад 53 гарааны компани байгуулагдсан бол түүний тал өнөөс илүү хувь нь 25 гарааны компани өнөөдөр хөдөөж байгаа сургуулийн арийн эрдэмтний хүрээлэн бүрдүүлгийн сургууль үцэн нэгдүүдийг төшөглөн өндөр технологийн мэдлэг шингэсэн ийм органик гаралтай бүтээгдэхүүн үйлчлэгнүүдийг бий болгоод хөгжүүлээд ажиллаж байна. Ер нь тэгээд эцэст нь хэрэгтвэл салбарын одоо эрэлтийг бууруулыг, бүтэмжийн нэмэгдүүлэлийг, өрсөлдөх чадварыг дээшлүүлэх, за үр ашиг дээшлүүлэх гэх юм бол бид нар ашиглаж байгаа технологи байгальд хэлтэй, бүтээнч өндөртэй, хамгийн бага орцтой нөөцийг хамгийн ихээр хэмнэдэг ийм технологиг одоо бий болгож нэвтрүүлж ингээд чадсан цагт энэ салбарын одоо хөгжлийн Монгол орны нийгмийн засгийн хөгжилд үйлдэх одоо үр нөлөөг л дээшлүүлж чадах юм аа. За манай мал аж ахуйн эрдэм шинжилгээний хүрээл нь бол дотор мал аж ахуйн салбар, бэлчээр тэжээлийн салбар гэсэн хоёр том салбартай. За мөн одоо гурван салбар хүрээлэнтэй. Сүүлийн жилүүдэд хийсэн гол батлагдсан үйлдвэр хамгуудын мал хэм бол та бүхэн мэдж байгаа галбын говийн улаан, ханы хэцгийн хүрэн тэмээ бол бас энэ одоо омог үйлдвэрээр батлагдсан байгаа. За мөн одоо Монгол орнд үржүүлж байгаа шилмэл омгийн ямаг 91 онд бол анх нь үйлдвэр болгож батлагдсан. За ингээд 96 онд бол Баянлэр, Буурал, Эрчим, Үлгий гэсэн ийм одоо дөрвөн омгийн ямаг одоо омгоор баталгаажуулсан байгаа. За энд бол манай мал аж ахуйн эрдэм шинжилгээний хүрээлэнгийн эрдэмтэн судлаачдын нөр их хөдөлмөр шингэсэн бүтээл юм аа. Хамгийн сүүлд баталгаажигдсан одоо омог үлдэрийн хувьд бол Бөмбөр, Баянгор аймгийн Бөмбөр суманд үржүүлж байгаа Бөмбөрийн улаан ямаа бол омгоор батлагдаад байна. Францаас оруулж ирсэн цэвэр сүүний чиглэлийн ямаа болох Альпийн үйлдвэрийн ямааг бол 2013 онд Монголд оруулж ирсэн. За энэний нутагшилтын асуудлыг бол мал аж ахуйн эрдэм шинжилгээний хүрээлэнгийн судлаачид дангаараа хариуцсан одоо хийж гүйцэтгэж байна. Би ямааны цэвэр хөвөрлийг үйлдвэрлэхээс гадна мөн одоо Альпийн цэвэр үйлдвэрийн одоо ишгийг бас тэгч ямаанд цуулгуулад одоо хөвөрлийн гаралтай ишиг 12-ыг хүлээж аваад байна. За мал аж ахуйн эрдэм шинжилгээний хүрээлэнгийн эрдэмтэн судлаачдын 40-50 жилийн судалгааны үр дүнд бол малын одоо тэжээлийн 10-аад одоо 60 норм боловсруулсан байдаг. За энэ боловсруулсан 60 нормоор бол одоо бид нэр ийцийн баяжмал 7-оцыг одоо үйлдвэрлэж байна. Түүнчлэн мал аж ахуйн эрдэм шинжилгээний хүрээлэнгийн одоо эрдэмтэн судлаачдын бий болгосон тэжээлийн олон нас дурмуудын генефондын лаборатори бол энэ тус хүрээлэнд байж байгаа. За энэ нь бол Монгол орны хэмжээгээр тэжээлийн өндөр ач холбогдолтой урмлуудын үрийг цуглуулад энэ одоо цуглуулсан өрөө бол тарж ургуулсан Монгол орны нөхцөлд тохирсон ганц удаа төсвөртэй ийм тэжээлийн олон нас дурмуудын 10 гаруй сортуудыг бол би болгсон байдаг. За та бүхэн бол энэний нэг тод жишээ бол царгасыг бүгдээрээ мэднэ. За царгас, за мөн одоо саман өрхийн сүмбөр, за тамир гих мэтчлэнгийн сортууд бол байна. Үний зэрэгцээ хөдөө аж ахуйн их сургуулийн үе үеийн эрдэмтэн судлаачид өнгөрсөн хугацаанд өндөр ашиг шимтэй малын үйлдвэр омог үйлдвэрийн хэсэг бий болгох чиглэлээр туршилт судалгааны ажил гүйцэтгэж адууны нэг үйлдвэр 3 омог, тэмээний 3 үйлдвэр, үхрийн 3 үйлдвэр, хоньны 22 үйлдвэр, ямааны 4 үйлдвэр 5 омгийг бий болгон баталгаажуулсан байна. Мал эмнэлгийн салбарын судлаачдын хувьд малын эмчилгээний вакцин оншлуур 64, эм биобэлтмэл 72-ыг бий болгосон бол газар тариалангийн салбарын эрдэмтдийн хувьд Монгол орны байгаль цаг уур хөрсний онцлогт тохирсон тармилын шин сортуудыг бий болгох чиглэлээр ажиллаж үр тарианы 96 сорт, төмсний 14 сорт, хүнсний ногооны 39 сорт, жимс жимсгний 16 сорт, тус тус бүтээж шалгаруулсны зэрэгцээ төрөл бүрийн тармилуудыг тармилжуулж ургулах 120 технологийн зөвлөмж боловсруулж үйлдвэрлэлд нэвтрүүлсэн. Ийхүү газар тариалангийн салбарын судлаачдын боловсруулж баталгаажуулсан үр тарианы сортын 30%, төмсний сортын 100% нь Монголд тариалагдж байна. Мөн хүнсний ногооны 60%, жимс жимсгний 70% нь тариалагдж байна. Манай улс шиг хязгаарлагдмал хүн хүчний нөөцтэй шинжлэх ухааны хувийн хөрөнгө оруулалтын тогтолцоо хөгжөөгүй нөхцөлд оюуны чадвартай судлаачдын мэдлэг оюуны чадамжид тулгуурлан боловсруулагдсан технологийн өндөр багтаамжтай бүтээгдэхүүн
үйлчилгийг дэмжих, хөгжүүлэх замаар инновацийн тогтолцоог хөгжүүлэх, улмаар эдийн засгийн өсөлтийг түргэсгэх өргөн боломжтой юм. Монгол улсын нас нолуурын үйлдвэрлэл бол одоо сүүлийн жилүүд бол эрчимтэй хөгжиж байна. За энд бол тухайлах юм бол нолуурын үйлдвэрлэл дээр одоо дэлхийн хамгийн одоо сүүлийн үеийн компьютерийн удирдлагатай сүлжих машинууд бол өргөн хөрөглөгдөж байгаагийн зэрэгцээ. За энэ өндөр одоо техник технологийн тоног төхөөрөмжтэйэр үйлдвэрлэх одоо мэрэгчлэтнүүдийг бэлтгэх сургалтуудыг бол явуулж байна. За энэ бол өнөөдөр одоо Шимасеки сургалтын төв гэдэг бол одоо дэлхийд байгаа одоо ийм сургалтын 2-3 төвийн л одоо нэг нь байгаа юм. За нолуурын бүтээгдэхүүнээр бол одоо өндөр номерын эрмэл хийлж шууд бие дээр өмсөх одоо нэмгэн сүлжмлийг бол үйлдвэрлэж байна. За даав хоньны ноосын хялгасыг нэлгсэн хоньны ноосоор бол даав хийж байна. Энэ бол полиэтилены зориултаас гадна костюмны зориултаа үйлдвэрлэлийг явуулж байна. За ингэснээрээ бол Монгол улсын одоо аялын үйлдвэрлэлийг цааш нь хүлэн дэмжүүлэх ач холбогдолтой. Ер нь бол сүүлийн жилүүдэд энэ ноос нолуурын үнийн өртөг нэмэгдэж байна гэдэг чинь бол ноос нолуурын бүтээгдэхүүний эрэлт хэрэгцээ бол одоо дэлхийд дахин их болж байна. Шинжлэх ухааны хөгжлийн дагуугаар бол энэ ноос нолуурд байгаа одоо эрүүл мэндийн одоо ач тусыг бол их мэдэж байна. За энэ чиглэлд бол судалгааны ажлууд бол бас одоо хийгдэж эхний ажлууд нь бол үйлдвэрт нэвтрээд байна. За шинжлэх ухааны технологийн их сургууль бол одоо энэ чиглэлийн мэрэгчлэтнүүдийг бэлддэг цорын ганц сургууль. За энэ чиглэлээрээ бол одоо нэхэмлийн дизайн, нэхэмлийн технологи, нэхэмлийн хийм технологи гэсэн мэрэгчлүүдээр бол бэлтгэж байна. За хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн шинжлэх ухааны технологийн инновац 2018 үзэсгэлэнд 30 гаруй үйлдвэр аж ахуйн нэгжийн 60 гаруй бүтээгдэхүүн цуглараад үзэсгэлэнгийн арга хэмжээ зохион байгуулагдаж байна. А энд бол манай хөнгөн үйлдвэрийн салбарын тэргүүлэгч үйлдвэрүүд бол бүтээгдэхүүнээ танилцуулж байна. За жишээ нь ноос нолуурын салбарт Гов компани хоёр талт нолуурын болтоо, за пиджакны нарийн даав нолуурын, за өшөө Монгол могол ноос бүлүү эсгээ кашмэруудын бол Монгол хөвний ноосон ноосны нолуураар хийсэн болтооны материал болтоо болвол шилдэг бүтээгдэхүүнүүд байна. За өшөө манай энэ шинжлэх ухааны технологийн их сургуулийн үйлдвэрлэлийн технологийн сургуулийн туршилт судалгааны дүнд гаргаж авсан 90 номерийн нарийн ноолор утсан утсаар хийт нэгсэн шайл бол инновацийн бүтээгдэхүүн болж гарч ирж байна. За ингээд ноос нолуурын үйлдвэрүүд бол сүүлийн 5 жилд бол маш эрчимтэй шинжлэх ухааны технологийн төслүүдийг хэрэгжүүлж үйлдвэрлэгч судалгааны байгууллагууд хамтарч ажиллаж үр дүн гаргасан жишээ байна. За өшөө бас Аль ширний салбарын үйлдвэрүүд бол бас нэлээд олон бүтээгдэхүүнээр 10-аад бүтээгдэхүүнээр олдсож байгаа. За энд бол жишээд үрдэх юм бол Мон ирээдүй их хэрэгэлт үйлдвэрүүдийн боловсруулсан аль ширэн бүтээгдэхүүнүүд үхрийн шир боловсруулсан үхрийн шир бол чанарын хувьд бол өндөр чанарын. За энэ үхрийн ширийг бол Мон Ланс компани авч жижиг эдлэл төрөвч өргөн хэрэглээний бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж байгаа нь инновацийн бүтээгдэхүүн сүүлийн 5 жилд амжилттай нэвтрч байгаа. За мөн орон нутгийн үйлдвэрүүд болох дархны ихэ компани Эко боловсруулалттай цагаан шир бол бас хамгийн онцлог технологиор энд орж ирж байна. Манай энэ үзэсгэлэнгийн үйл ажиллагаанд. За дархам винж компани Мон ирээдүй Best Choice компаниудын хамтарсан энэ ажлын гутал бол энэ үйлдвэрүүд хамтарч ажиллаж гаргаж ирж байгаа шин технологи. Энэ жишээ нь бол Мон ирээдүй компани үхрийн ширийг боловсруулад, дархан менж компани дотор нэхийг нь боловсруулад, гүйцэтгэл аюулгүйг нь бол Best Choice компани хийж ийм ажлын гутал хийж байгаа нь бол энэ үйлдвэрлэгчдэд одоо энэ хөдөлмөр хамгааллын талаас хамгийн шаардлага хангасан гутал болж инновацийн бүтээгдэхүүн болж гарч ирж байгаа. За аюулгүйн салбарт бол сурагчийн дүрм товцны хувцс болон бусад мөрдөс товцны үйлдвэрлэл бол нэлээ өргөн хэмжээгээр туршилт судалгааны ажлууд нь амжилттай хэрэгжээд одоо өргөн хэрэглээнд орсон. Дотоодын үйлдвэрлэгчдийн тендерт шалгарч гарч ирж байгаа байдлаас харагдаж байгаа. За өшөө хэвлэлийн салбарт ямар дэвшилттэй технологиуд нэвтрж байна гэхээр World Design Group гэж жижиг дунд үйлдвэрлэгч маань UV print гэдэг технологи гаргаж ирсэн байна. Энэ технологиор бол ямар бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж байна гэхээр
шил, шаацан, мод бүхий гадаргуу дээр 3D хэвлэлийг бол хэвлдэг. Энэ UV print технологи бол Монголд нэвтрснээр барилгын салбар, интерьерийн салбарт бол өргөн боломжуудыг бүрдүүлсэн ийм бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна. За мод боловсруулах үйлдвэрлэл дээр арьс ширний арьсан бөөдөн үйлдвэрлэж байгаагаараа Best Choice компани тэргүүлж байна. Үндэсний арьс болон даавуу үндэсний даавууг боловсруулж модоо бас өөрийнхөө бүс нутгуудаас үлдсэн шинэс, нарс зэрэг төрөл бүрийн модыг ашиглаж бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа нь бол инновацийн бүтээгдэхүүнүүд болж орж ирж байна. Шинжилгээний технологийн их сургууль сүүлийн 5 жил бас нэг өөр бүтээлтэй хөнгөн үйлдвэрийн салбарын технологийг нэвтрүүлсэн нь юу вэ гэхээр даавууг нано технологийн боловсруулалт хийдэг тоног төхөөрөмжийг Герман усаас суйрлуулж үйлдвэрлэлд ашиглаж байгаа нэг жишээ нь Эрдэнэ Тэвс компанитай хамтарч гэрийн эсхийн бүрээс болон ажлын хувцсны материалыг нано боловсруулалт хийж хэр тос түлхэх тэгээд бохирдлогогүй байх за тэгээд гих зэрэг юм чадваруудыг олгосон дэвшилтэт даавуудыг үйлдвэрлэж байна. Эдгээр бүтээгдэхүүнүүд бол манай энэ хөнгөн үйлдвэрийн салбарын сүүлийн 5 жилд нэвтрж байгаа хамгийн дэвшилттэй техник технологи үндэснийхээ түүхийг ашиглаж бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа шинэ бүтээгдэхүүнүүд болж чадсан. За тэгэхээр манай компани бол Монгол Нас гэж компани. Тэгэхээр манай компани хувьд бол бас Монголд үйлдвэрлэлийн аргаар одоо Монгол хөний ноосноос ноолурлаг ширхэгт нь ялгсан. Энэ ноолурлаг ширхэгтэрээ одоо нарийн утас хийдэг үйлдвэрийг ашиглалтанд оруулж ирсэн. Тэгэхээр одоо энэ жил энэ ноолурлаг ширхэгтэр хийсэн утсаараа Монголд Илүскэ компанид даавуу үйлдвэрлүүлээ. Бид энэ даавуугаараа одоо буцаагаад ингээд компанид анх одоо Монголд одоо ноосон болтоныг гаргалаа. Тэгэхээр энэ Монгол хөний ноорны ноосны ноолурлаг ширхэгт нь бол одоо нэг дулаан ийм зөөлөн чанартай байгаа. За энэ нь бол одоо нөгөө хасах 30 градус 50 градусын одоо хүйтэнд амьдэрдэг. Энэ хөний нь бол одоо дэлхийн 5 тивд алдаршсан Австрал хөний ноослоос онцлогтой энэ цагаагаар ийм нөхцөл байдлаас болоод. А энэ байдлаасаа бол шалтгаалаад дулаан чанар зөөлөн чанар нь бас илүү байх магадлалтай ийм байна. Тэгэхээр энэ бүтээгдэхүүнүүдийг гаргахдаа зөвхөн бид нар өөрсдөө яваад үдэг Эрдэмтдээ хамтарч хийсэн. А энд бол одоо нарийн утас хийдэг онцлогоор хамгийн одоо хоньны носор бол 64 номерын утасыг бид нар өнөөдөр хийчихэд байгаа. Тэгэхээр энүүгээрээ одоо шайл оролтыг хийж болж байна. Нарийн өшөө бүр нэнгэн даавуу хийж болж байна. Тэгэхээр ер нь бол энэ байдлууд бол одоо Монгол үндэсний үйлдвэрлэл кластерар хамтарч өгчих энэ боломжийг бүрдүүлж байна. За тэгэхээр энэ хоньны ноосны ноолурлаг ширхэгт нь өөрөө Яманыхын ноолуртай холж болж байгаа. Яманы ноолурын одоо 20-30% холход тэр нь бол одоо ноолурлаг чанар нь илүү мэдрэмжтэй. Яманыхын ноолуртай их ойрлцоо болж байгаа. Тэгэхээр ингээдтер одоо худалдаа авах төвшин одоо 100% ноолурын бүтээгдэхүүнийг худалдаа авах хүмүүсийн тоо бол дэлхийд дээр баг Монгол төдийгөө дэлхий дээр баг. Тийм учраас ноолуртайгаа ойрлцоо бөгөөд тэгсэн мөртлөө үнийн хямд ийм бүтээгдэхүүнийг бас үйлдвэрлэж Монголынхаа болон дэлхийн зах зээл дээр болох гарах юм боломжийг бас бүрдүүлж чадсанараа бас онцлог болов уу гэж бодож байна. Тэгэхээр цаашдаа бол одоо өнөөдөр болтой хийж байгаа бол цаашдаа бүр нэнгүн даваа хийгээд юм пижак бусад одоо нэнгүн төрлийн хувцсуудыг хийх боломжтой. Ийм бүтээгдэхүүнүүд бол одоо шинээр гарч байгаад баяртай байна. За манай Blueskay Кашмир зөвлөлт компанийн үйлдвэр маань болохоор 2008 онд анх байгуулагдсан. Амжил одоо 10 жилийн өмнө тохиож байгаа юм үйлдвэр байгаа. Нийтээ бол одоо 150-аас 160 хүний бүрэлдэхүүнтэй ажилладаг. А 5 үйлдвэр байдаг. Энэ болохоор одоо бодох үйлдвэр, эрх үйлдвэр, нэх үйлдвэр, сүлжих үйлдвэр. Сүлжих үйлдвэр нь дотроо 2 салбар. Сүлжихийн гүйцэтгэн босруулах, ойхын гүйцэтгэн босруулах гэх мэт нөх үйлдвэрлэлтэй үйл ажиллагаа явуулж байгаа. Нэх машины хөтөн чадал маань бол цагт бол 8-аас 15 метр нэхмэл даавуу дараа бүтээгдэхүүн үйлдвэрлэх тийм хөтөн чадалтай.
Энэхүү машинууд манай энэ тоноглосон машинууд маань болохоор Италийн Сомет брендийн машинууд байгаа. За манайх бол энэ 2018 онд бол Монгол Нос Хавцаат компанитай хамтарч Монголд анх удаа бол одоо хоньны носон экологийн цэвэр бүтээгдэхүүн носон дарапыг бол одоо үйлдвэрлэж эхэлж байгаа. За энэхүү дарапыг бид нэр Монгол Ностой бол амжилттай туршилт хийсний үндсэн дээр эцсийн бүтээгдэхүүн болгож одоо Монголд анх удаага ийм даваа дарапны үйлдвэр байгуулад тэгээд анх удаага ийм бүтээгдэхүүн гаргаж туршиж одоогоор амжилттай одоо хэрэгжээ явж байгаа. Энэ нь болохоор Монгол Носон дээр болохоор хийж байгаа тэр болтоо. Тэгээ болтооны материалыг манайх одоо хийгээд туршаад үндсэндээ зах зээлд нэвтрүүлээд явж байгаа гэсэн. Хамгийн гол нь бид нар манай салбарын олон эрдэмтдийн одоо инновац одоо бүтээгдэхүүнүүдийг үсгэлэнг бол бид нэр тавьж энийг бол бас амьдралд яг практик дээр хэрэгжүүлэх энэ үйл ажиллуудыг бид хийнэ. Манай Монголын эрдэмтд бол дэлхийн олон улсын эрдэмтдтэй бол өрсөлдөх одоо чадвартай мундаг эрдэмтд олон салбарын одоо шинэ нээлтүүдийг хийж байгаа. Жишээ нь ноос ноолуурын салбарт, арширны салбарт, химичлэн одоо хүнсний салбарт эдгээр одоо шинэ инновацийг бол бид нар бол цаашдаа амьдралд хэрэгжүүлэх энэ үйл ажиллагаануудыг бол бас давхар хилцнэ гэж одоо бодож байгаа. Ингээд нийт үндэсний чуулганд оролцож байгаа нийт эрдэмтэн мэрэгэд дэд сургуулийн багш нар та бүхэнд бол хүнс хөдөлж байгаа хөнгөлдөрийн яамны нэрийн өмнөөс чуулганы үйл ажиллагаанд амжилт хүсье. Энэхүү чуулганаар Монгол улсын хөдөө аж ахуй, хүнс, биотехнологи, хөнгөн үйлдвэрлэлийн салбарын судлаачдын олон жилийн туршилт, судалгааны ажлын үр дүнд боловсруулж бий болсон Монгол орны байгаль загварын нөхцөлд дасан зогтсон арван ургац зүгөх тарималын шин сортууд, газар тариалангийн үйлдвэрлэлийн дэвшилтэд технологи, өрсний үржил шимийг хамгаалах технологи, бактерийн бордо, өндөр ашиг шимтэй малын үйлдвэр омог үйлдвэрийн хэсэг, малын өвчин эмгэгийг онцлох онцлоор, малыг эрүүлжүүлэх био бэлтгэл, бэлчээр тэжээлийн нөөцийг зохистой ашиглах технологи, ургамал хамгааллын био бэлтгэл, эмчилгээ сэргэлтийн зорилттой зохицуулах үйлчилгээтэй хүнсний бүтээгдэхүүний технологи, хөнгөн үйлдвэрлэлийн дэвшилтэд технологи, бүтээгдэхүүний шин загвар зэрэг шинэлэг үр дүнг танилцуулсан, харилцан туршлага солилцсон инновацийн үйл ажиллагааг илүү өргөн хүрээтэй талуудын өргөн оролцоотой хэрэгжүүлэх арга замыг тодорхойлсон үр дүнтэй чуулган болно гэдэгт итгэж байна. Үйлдвэрлэл бизнес эрхлэгчдийн бүтээлч хамтын ажиллагаа өргөжж, манай эрдэмтдийн судалгааны үр дүн, салбарын үйлдвэрлэлийн бүтээнч үр ашгийг нэмэгдүүлэх, мэдлэгийн ногоон эдийн засгийг хөгжүүлэхэд чухал үүрэг гүйцэтгэнэ гэдэгт итгэлтэй байна. Сайн үйлс бүхэн дэлгэрэх болтугай.